дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Монгол Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн хэлэлцэх тухай асуудлыг Улсын Их Хурлын чуулганы 20 оны 8 сарын 20-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын ороон шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын ороо 20 оны 8 сарын 26-ны өдрийн хурлаанаараа дээрх тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын орооны хурлаанд аюулгүй байдал, гадаад бодлогын, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн, боловсрол соёлын шинжилгээ ухаан, спортын, ёс зүй сахилах хариуцлагын, инновац цахим бодлогын, нийгмийн бодлогын, төсвийн бодлогын, үйлдвэрчлэлтийн бодлогын, хууль зүйн эдийн засгийн байнгын ороод Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх санал дүгнэлтээ зарчмын зөрүүтэй сандын тамилтын хамт ирүүлсэн болно. Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл батлах тухай Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай баримт бичгүүдийн нэгдмэл цогц харилцан уялдаатай байдлыг хангуулах зорилгоор Улсын Их Хурлын даргын 20 оны 8 сарын 24-ний өдрийн захирамжаар Улсын Их Хурлын нам бүлэг түнчлэн Улсын Их Хурлын судал бүхий нам эвслийн төлөөлөл бүхий 29 гишүүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан ажлын хэсгийн 81 зарчмын зөрүүтэй сандын тэмээлэл байнгын ороодоос ирүүлсэн 51 зарчмын зөрүүтэй сандын тэмээлэлээр санал хураат явуулсан болно. Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтуудын хэмжигдэхүйц байдлыг хангах зорилгоор уг хөтөлбөрийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг хяналт шинжилгээ үнэлгээний шалгуур үзүүлэлтийн хамт батлах мөн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд санхүүгийн их үүсвэр үнэлгээ болон өрийн доктортой байдлын шинжилгээ хийх хөтөлбөр туссан эдийн засгийн нөлөө үзүүлэх томоохон төсөл шаардлагатай санхүүжилтийг орчин үеийн санхүүгийн боломжит бүх хэрэгслүүдийг ашиглан санхүүжүүлж хэрэгжүүлэхийг тус тус засгийн газар таалгасан дэд залтуудыг тогтоолын төсөлд нэмж тусах санал гарсан болно. Тогтоолын авсралтанд тусагдсан COVID-19 халдварт цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлого, хүний хөгжлийн бодлого, эдийн засгийн бодлого, засаглалын бодлого, ногоон хөгжлийн бодлого, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого бүлгүүдэд тусгдсан зорилтуудтай холбогдуулан тус 6 бүлэг зорилтуудад нэмж тусгах, өөрчлөх, хасах зарчмын зөрүүтэй санал гаргасан болно. Гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй сандын томьёолол тус бүрээр санал хураалт явуулж, сандыг төрийн байгуулалтын байнгын ороо дэмжсэн, дэмжээгүйгээр нь бүлэглэн байнгын орооноос гаргасан санал дүгнэлтийн хамт чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын тамилтыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. За баярлалаа. За ажлын хэсгийг танилцуулъя.